За яг одоо дэлхийдээр өснө нэмэгдэж байгаа сар гарч байгаа та холбогдуулан би хүслийн ярц хэрхэн яаж хийх вэ хэмээх мэдээлэл өгөхөд бэлэн болсон байна. За энэ хүү хүслийн ярц хэмээх ойлголт нь бол өвөг дээд зүуд маань дээр үесэл мэддэг ашигладаг байсан. Энэ бол даллагын уут хэшгийн ярц гэх мэтчлэн нэршлэр танигдсан. Дэлхийд дахинд бол хүслийн ярц гэдэг нэршлэр танигдсан байх нэ. За ингээд энэ нь юг бэлэгддэг юм бэ гэхээр хүн өөрийнхөө хүсж байгаа зорж байгаа эд баялаг мөнгө төрөг орлого ашиг мөн ивэлтэй эд материал та нэг хайрцаг буюу нэг уутан тэгээд тэрийгэ хадгалаад тэндээсээ эрэг энерг буюу таллаг орлого ашгаа дуутахад ашигладаг байсан. Одоо ч гэсэн тэгэж ашигласаар ирсэн. Бид бүхэн үргэлж хүслээ дотроо бодох, төсөөлөх, мөрөөдөх гэх мэтчлэн юм хийсэр ертөнцид байлгадаг. Энэ хийсэр ертөнцөөр бодлын ертөнцөөр биднэрт дуудаж байгаа авчиг илүү хурдан дуудах буюу илүү хурдан өөртөө ойртуулахын тулд илүү гой бодит болгоод тэр орон зай үүсэх юм бол таны хүсэл илүү хурдан биелэх боломжтой гэж үздэг. Бодит болгоно гэдэг нь та бичиг болгох, эсвэл зураг болгох, эсвэл ямар нэгэн бит болгох гэх мэтчлэн зүйлүүдийг болгож иж таны хүсэл өөрт тань илүү одоо хурдан ирдэг юм аа гэж үздэг юм аа. Тэгэхээр та яг одоо хүсэж байгаа хүслийн ярцгаа хэрхэн яаж хийх вэ гэхээр өөртөө таалагдсан буюу өнгө үзэмж гадаад одоо интерьер дизайн танд маш их гоё таалагдсан. Тань ингээ харахаар л хайр хурдаг тийм хайрцаг та өөртөө худалдаж авна. За тэрхүү хайрцаг худалдаж авсны дараа ер нь юм зураасгүй юм бор цаасан дээр өөрийнхөө хүслийг чинь бичсэн цааса одоо ирэмгийг нь гоё хайчилж хэлбэр дүрс оруулаад за баттгах буюу тамглана гэж ярьдаг. Тамглах буюу өөрийнхөө гаруй үсгийг зурах эсвэл төрсэн ансар өдрөө тэрхүү хүсэл дээрээ бичдэг. За түүнийхээ дараа тэр хүслийн хайрцаг буюу тань маш гоё таалагдсан тэр хайрцагны дотроо хадгалаад ингээд одоо хайрцагаараа гоё таглаад тэр хайрцагаа энергжүүлэхийн тулд дотор нь гоё лаврын навчнуудыг хийгээд мөн өөрийнхөө үнэт эдлээ гоё кристалл чулуу мөн эрэг энергтэй хайр татсан зөвлөдөө хийж чадах юм бол энэ хүслийн хайрцагтай таны хүслийг улам илүү бодит бий болгоход одоо хүч нөлөө эрэг энергиэр хангад юм а. За хүслийн хайрцагаа та итгэжүүлэхдээ нарны гэрэлд тагийг нь аваад дэлгээд нарны гэрэлд нар оруулж агаарэ. Мөн бүтэн сартаа өдөр сар оруулж агаарэ. За мөн яг одоо өснө нэмэгдэж байгаа сарнаар та энэ хүслээ бичээд хайрцаг дотор хадгалаад өөрийнхөө тэ хүндэтгэлтэй газраа тавьж хадгалж чадах юм бол таны хүсэл илүү урдан биелдэг. За өөртөө та гоё өөрийнхөө хүсэлд одоо ариун орон зай үүсгээд бодит болгоо тэрэндээ итгэж унах чадах юм бал таны хүссэн бүх зүйлд дэлхийн ертөнцийн одоо хайр инэрлээ ивэл хүртээ чаддаг. Одоо өснө нэмэгдэж байгаа сарнаар бусад бүх сарнаар буюу бүтэн сарнаар бас хийх боломжтой. Гэхдээ яг одоо өснө нэмэгдэж байгаа сарнаар бол элбэг дэлбэг байдлыг илэрхийлдэг. Одоо эрүүл мэнд, мөнгө төрөг, орлого ашиг бүх зүйл өөрт тань дуудагдаж орж ирэх тэр үе тохиож байгаа учраас яг одоо та хүслийн ярцгаа бэлдээд үүнийг сар болгон итгэжүүлэх юм бол танд илүү хүсэл мөрөөдөл зарлах тань биелэхэд дэлхийн ертөнцид тусалд юм а. Ингээд тань аргыг бас туршаад үзээрэй. Танд амжилт хүсье. Дэлхийн ертөнцид тантай хамт олноо.